Эц юу яцхан за юм дээр яг одоо логтив дээр явагдаж байгаа 18-аас 10 20-нд тий 20-нд яг одоо логтив дээр явж байгаа Монголын кино институтээс зохион байгуулж байгаа Алтан өргөө кино фестивалийн одоо фестивальтай холбоотой 2 дахь ревю бичлэг эхлэх байл юм байна. За өнөөдөр ревю болохоор юу яж байгаа дөрөв богино хэмжээний кино ясан байгаа. Ер нь бол үзсэн байгаа. Тэгээд энэ дөрөв богино хэмжээний киног бол ревю сэтгэлээ хаалцаа гэж бэлдсэн байгаа. За өмнө нь бол Нико гэж бүрийн хэмжээний герман уран бүтээлийн талаар ярилцсан байгаа. За тэгээд фестивалийн хувьд бол яг одоо яг үзэж байгаа хүмүүсүүд яг одоо ерөнхийдөө бол болж байгаа. 19 нөхөж үзэж байгаа нөхцөлд бол 6 сарын 18-наас 6 сарын 21 дуустал бол логтив дээр ямар нэг үн төлбөргүй одоо уралдаанд хэсэг уралдаанд бус бүрийн хэмжээний дөрөв кино бүгд үн төлбөргүй өрөөх боломжтой байгаа юм байна шүү. Тэгэхээр сонгож үзээрэй. Бид нарыг бидний энэ дөрөв одоо ягч бүтээр ягч дөрөв кино бол яг цаанаас нь сонгож гүсэн яг ийм дөрөв кино байгаа. Ер нь бол төрүүлж наадам эхлэхээс өмнө өчтөр одоо эхэлсэн өдөр нь энэ бичлэг бол орох хэрэгтэй байсан. За ийм бага. За тэгээд дөрөв киноны хувьд эхнийх нь юу байгаа? Зулж авал гэж найруулагч Naked Bulb боё одоо нүцгэн гэрэл гэсэн нэртэй богино хэмжээний киноога. Тэгээ энэ кино бол Осакагийн Азийн одоо кино наадамд бас өрсөлдөж исэн ийм уран бүтээл байгаа юм байна. Тэгээ энэ киноны талаар сэтгэлдлээ ярих уу. Энэгээр эхлэе те. Тэгээ за Naked Bulb яг overall яг бүтнээр нь авч харах юм бол яг юу илэрхийлэх гэдэг нь бол тодорхой. Тийм тэгээд тэрийг яг хөө илэрхийлсэн. Гэтэ яг тэнцэн очих замда жоохон өөр шийдлүүд гаргасан найруулагчин талаас ч юм уу уран бүтээлчин талаас яг өөр шийдвэр гаргасан бол гэж бодсон юм байсан. Тэгээ зөригтэйгээр хийсэн ч юм байсан. Тийм тэгээд миний хувьд бол таалагдах тал руу гоо. Ер нь бол. Тийм яг зарим нэг шийдлүүд нь жоохон одоо зүгээр үйлдэл нь гэдэгтэй биш одоо очих цаг бидний гейм том сайхт ярьдаг те очих цаг нь гол доо биш бас үйл явдал нь асуудалтай та биш зүгээр яаж тэр цагт А цагаас Б цаг руу очив а тэрийг яаж одоо илэрхийлээ гэдэг ч юм уу тэр нь жоохон асуудалтай ер нь бол яг хуу одоо ингээд байр түрээслэх охинтойгоо амьдарч байгаа залуу эмэгтэй а тэр нөхөр нь гадаад тий ажилладаг а тэр байрны эзэн ирээд тусалж байгаа тэгээд тэр хүнтэй ямар нэг харилцаа холбоо үүсэхгүй нэг имерхүүл юм баа. Тэгээ богино хэмжээний кино учраас мэдээж ойлгомжтой их үйлдэл явдал яваад их дүр хөвжүүлээ мэдээж тийм байх боломж бол байхгүй. А гэхдээ л богинохон хэмжээний киноны хугацаанд дотор илүү сайн хийж болох байсан юм шиг санагдсан. А гэхдээ хойлоо яг ярьжсэн нэг би minus for effort гэдэг нэг гаргасан санаа нь хийж байгаа гүцэтгэл яг санаачлага нь айгүй ер нь бол тэг хүндэж байгаа сэдвүүд бас дагуу санагдсан. Яг асуудлуудаа яг тодорхой ингээ одоо чинь ихний одоо хисэг байлаа гэхэд нөгөө тэгэхээр лифтэн дотор те яг ингээд хоёр залуу хасыг хараад ингээд ганцаархан зогсож байгаа. Тэгээд нөхөртөө яарсан чинь нөхөр нь ингээд нэг тийм үгүй ярьж болохгүй зүйл бол биш гэхдээ бас жоохон хэцүү юм шиг те ингээд энэ чинь солонгос хүмүүстэй гэрэлч юм бол яадаг юм аа гэхэл тоглоод нь моглоод тэгэл тэгээд нэг тийм анхаарал бас яг хандуулж байгаа биш. Тэгэл нөт нь санаад байна гэхэд нөт нь эргээ ярья гэдэг чинь эргээ ярья гэдэг ч юм уу те тиймэрхүү зүйлүүд гарч байгаа. Тэгээд тэгээ бас нэг эмгтэн үе юу нь бас нэг ганцаараа хүүхдээ өсгөө тэгээд энэ чинь бас байр гэдэг л бас ганцаархна ганцаарч байгаа. Тэгээд энэ талаар амар тодорхой тэр нь бол амар тодорхой. Тэгээд нөгөө Landlord нөгөө байрны эзэн ирээд нөгөө тэг юу гэж цонх солисон тий. Тэгээд цонх солиж байгаа тэгээд тэгээд тэр хооронд ингээд нэг тийм одоо юу үсэж байгаа юм уу? Датцал үсэж байгаа тий. Тэгээд яг хуу яг юм богино хэмжээний киноос хамгийн том асуудалтай зүйлүүд нь ялчгүй тэр хоёрын харилцаа үүсэж байгаа харилцаа тэгээд үржилж байгаа зүйл нь болж байгаа үйлдэлүүд нь нэг тийм хангалттай байгаагүй. Суурийн тавиаг суурийн хангалттай бэлдэж өгөөгүй. Бэлдэж өгөөгүй тийм. Тэс одоо яг тэр нэг ганцаардж байгаа гэсэн санааг хангалттай гоё өгсөн. Одоо тэр нэг байрны эзэн дүрийг жишээ нь жоохон суурийн тавьсан бол тэгээд тэр одоо нэг том асуудалтай эсвэл гэсэн тэгээд яг нэг юм дуртаад. Жишээ нь нөгөө эмэгтэйг юу болохоор одоо би ингээд нөхрийн хаараар тавьж чадахгүй гэдэг хэлж байгаа. А чи нөхртөө мөө гэдэг жаа. За окей, байраа хөлсөөс хүмүүсээ нэг хүнээ нөхртөө үгүй мэдгүй байсан юм. Окей, fine. Гисэн чи нөөдөл болохоор чи их нэртэй өстэй гэсэн ID явьж байгаа юм. Тий, тий. Тэгээ нөөдөл нь яг болохоор их нэртэй гэсэн ойлголт юу ч аваг одоо шинэ бүгд чаалдаг ч юм уу. Тий, тий. Тэр бас ингээд амар ингийн сони ID шттэ ингээд
байранд нь сууж байгаа хүнийг нөхртөө өгөхгүй нөгөөх нь мдээгүй байжсан байж байранд сууж байгаа хүний барьны эцний их нартэ өгөхгүй мэдэж яг жижиг юм байж магадгүй гэхдээ тийм жижиг юм чи яг тийм нэг интенс ч юм уу одоо нэг юм ойрхон сеншуал эсвэл секшуал иймэрхүү нөхцөлд явж байгаа диалог илүү нөгөө анхааралтай илүү ач холбогдолтой байх хэрэгтэй байдаг тэгээд тэнгуү тэр хэсэг дээр жоохон тийм шансагц. Гэтэ ер нь бол генерал яг хойл ярьж байгаа юм нөгөө нэг санал хийлээд байгаа юм яг ерөөхөй гүнж байгаа сэтгэл. Тийм яг олон нэг хийхдэг гэж хүндэжсэн юм байхгүй. Тийм өмнөд яг хүндэжсэн ийм талаас хүндсэн юм харж байгаагүй. Ганцаар л гэдэг. Тийм нийгэмд байгаа асуудал мэдээж яг одоо үед арай багаж магадгүй бид нэрийг арай жоохон бахад арай залуу бахад ч юм уу арай дүүмэл байсан асуудалтай нөгөө нэг солонгост ажилладаг гэх мэт. А тэр үед бол мэдээж бас ганцаардл нийгэмд тийм асуудал мэдээж байсан баг. Наан цан цаа бас тэгээд илүү нэг шат ахуулах юм бол араараа тавилт мэл гэдэг шиг. Тэгээд тийм бас салсан хэлтгээ тийм. Угаасаа тиймтэй холбоотой хүмүүс ч юу нөр хавтай амирх байдаг болохоор тэр тал дээр тэр яг нэг тийм амир ингээд нүдэнд тулгаж чихгүйгээр зүгээр л ингээнээр сонорхолтой уулна үнсээр санагдсан. Зүгээр тэр нөгөө хоорондын харилцаа тэгээд тэр нэг зарим нэг үйлдэлүүдийг нь илүү зөвцтэй хийсэн болвол тийм тэгээд нэг тэр гэрэл нэлээ холбоотой яг уу тэр нь болохоор яаж харуулж байгаа нь вэ гэхээр бас нэг эмэгтэй хүний амьдралд нэг эрэгтэй хүн дутж байгаа тэгээд нэг тийм одоо тиймэрхүү ажлыг тэр гэрэл солих гэрэл солих гэдэг нь зүгээр юу биш болохгүй байгаад байна тийм болохгүй байгаад байна шүү дээ тиймэрхүү одоо метафор гэх юм байна тийм үү тэгэхээр чадхгүй тал шүү дээ уул манай оролцсон ч болохгүй байна тийм үү за тэгээд Naked Bobby хувьд бол иймэрхүү сэтгэлтэй байна тэгээд дахиад гурван богиномчны кино тэгээд энэ юм бас үдчихэж байгаа бол инстаграм дээр дагаараа @datko намайг Rusty Ryan гэдээ дагаараа subscribe дараараа дээрээс нь бидний хийж байгаа видеонууд подкаст дээр янз бүрийн шоунууд юмнуудыг донешн хийж дэмжих бас боломжтой шүү бид нар full time энийг хийж байгаа учраас бас тэгвэл мэдээж гоё тэгээд манай подкаст сонсдог үздэг хүмүүс бас дэмжиж байгаа тэгээд тэр хэдтэй нэгдүгээр баярлалаа хоёрдугаар дэмжих боломжтой шүү тэгээд description хэсгээс бид нарыг дэмжих талаар бас донешн тэ дэмжлэг талаас бас юу хийж болох вэ ямар опшн байгаа гэдэг бас уншаарай. За. Дараагийнх нь болохоор Freedom буюу эрхчлөө гэдэг нэртэй богино хэмжээний кино байгаа. За энэ нь болохоор 18 онд бол ер нь бол тагсан. За одоо энэ Алтын өргөө кино фестивалийн хүрээнд гарч байгаа хөлбөр нь бол одоо Director's Cut буюу найруулагчийн илүү одоо expanded илүү урт хөлбөр нь гэж болол мэдээлэл байгаа юм байна. Тэгээд энэ бол гам болд гэж хүний найруулсан ийм богино хэмжээний кино бол байна. За энэ бол яг ялчгүй өнөөдөр үзсэн дөрөв богино хэмжээний кинодос хамгийн сул нь байсан гэж хэлнэ. Аа яа гэхлээр яг ойлгоогүй яг хаана хүрхээ дааг энэ ойлгоогүй гэх юм уу та. Тийм. Яг хуу нэг бол би ойлгоогүй юм уу. Тийм бас биш магадгүй. Гэхдээ миний хувьдаа гэж яг дүгнэх юм бол үнэхээр юу гэж болов. Тэгээ бас дээрэс нь тэр гэрэл амар хэцүүсэн хар цагаан тэгээд нэг бол дэндүү харанхуу нэг бол дэндүү гэрэлтэй тэгээд нүд бол сүлдтэй баг өвдсөн. Тийм. Тийм юун дээр би хэвтрхэн юм дээр өмнө подкастн дээр хэлээлээ анжаач. Яг хоо ингэдэлтэй ингээд нөө инди арт хаус гэж одоо дараагийн тэр ялангуяа тэр бүр нийлүү бүр ярих байх. Гэхдээ ингээд инди арт хаус гэхээрээ заавал ойлгомжгүй байх хэрэгтэй гэсэн үг биш тий. Тэ хар цагаан байлаа гэд сэтгэлзүүн emotional punchтай одоо илүү хүнд байх ёстой гэсэн үг биш. Яг гэхдээ өмнө нь одоо чинь ойлаа подкастер зүйл live-аар л ярьжсэн. Логан гэх киноо тий. Логан киноны хар цагаан бол ямар амар илүү хүнд тий сэтгэл хүнд тусч байгаа сэтгэл хөдлөл эмоц мэдэрч байгаа юм илүү хүнд тусдаг. Илүү зовоод байгаа юм шиг. Бид нар илүү мэдрээд байгаа юм шиг. Тэр гой хийхээр тэгдэг. Сул хийхээр нэвтрийн юм ч юм уу энэ болчоод байдаг. Тэгээ яагаад би сул гэж хэлээд байна вэ гэхээр зүгэл хар цагаан болгочонгод болчтой юм биш. Би хийж чадна гэж юм шиг үзэх талаас шүү дээ. Тэгэр яаж юм бэ гэхээр энэ контраст тэгээ saturation бүр ингээд ямарч баланску. Тэгээ бүр ингээд тэр нөгөө цогны наан сууж байгаа тэр одоо эртний дүрийн сууж байгаа шиг бүр ингээд артлах бүр ингээд тулцсан бүр ингээд би нэг миний нэг 7 дугаар ангитай анх DSLR камера аваад ингээд ангийн хүүхдийн зураг авсан зураг байдаг хөөхгүй. Ингээд цаадл ингээд тав цагаан болсон. Тэр шиг. Тий, тий. Харин юу гэхдээ яг би харахгүй болгоод бүр тас харахгүй болчтой. А дээрээс нь тэр цав цагаан хав харахгүйс гадна sorry. Хав харахгүй цав цагаанаас гадна бусад тийм биш хэсгүүдэрэг гисэн хар цагаан байгаагийн зориг нь муу. Одоо хар цагаан байгаа нь мэдээж зоригтой байхстай. Илүү дөрүүдээ цаанаасаа ялгаж өгдөө юм уу? Эсвэл одоо сэтгэлзүүн одоо хөдлөлтөд сэтгэл хөдлөлтийн хэсгүүдээ тэр хар цагаан байснараа илүү өргөж өгдөө юм уу? Тим зүйлэл байгаагүй санагдсан. Тий, тэрэн дээр бол яалчгүй санааны гон. Тэгээд би анх их үзэж байхдаа яг их шууд нэг бүд хоёр хүн бүжлээд л чи амар харанхуу тэгээд ямар нэгэн юу байхгүй контраст нь амар тийм сонио тэгээд харахуд юу болоод байгаа чи. Гэхдээ би зүгээр олон төр ингэж бодсон байхгүй. Кино яг тусмаа
илүү гэрэл гээтэй ч юм уу тий ханхуугаас илүү гэрэлтэй болох юм байна гэж ойлсон. Гэхдээ тийм байгаагүй. Тэгээд дэндүү гэрэлтэй дэндүү ханхуу хоёр нь байсгээд хэсэг болгонд өөрчлөгдөж байгаа нэг дэндүү өндөр. Одоо нэг бол зүгээр араб сул гэдэг ч юм уу, нэг бол тэнцэнэс transition хийгээд илүү тодорч юм шилжилт нь тийм байхгүй. Гинт цагаан, гинт ханхуу ингээд ахлаа нүдэнд амар зэртэй ингээд нүд өвдөд яаж ах би өөрөө нүдний даралттай болохоор баран ингээд нүд ингээд даралтна гэсгээд тийм жоохон тэр амар хэцүүсэн. Тэгээд камины турш би тэгээд dialogue богинох баг байхгүй. Бараг байхгүй. Тийм. Дундуур нэг хамгийн урт нь бол шүлэг уншчих гэсэн байна. Тийм тэгээд эхлэлт бол яалчгүй зүгээр dialogue-гүй зүгээр яг үйлдэл явдлаараа илэрхийлсэн богино хэмжээнд байх юм байна гэж бодсон. Гэхдээ тийм байгаагүй. Тэгээд би бас dialogue дээр асуудалтай байгаа юмуд нь яг зориг нь юу байсан? Тэгээд яг тэр одоо үг яг нь юу илэрхийлээд байгаа. Тэгээд тэр дөрүүдэд ямар холбогдолтой гэдг нь тодорхойгүй. Ер нь бол яг Canon-ы хамгийн том зүйл бол тодорхойгүй. Яг юу болоод байгаа нь. Тийм, тэгээд нөгөө үзэж байхдаа ярьж байгаа шүү. Яг зарим нэг арт, зарим нэг ялангуяа арт хаус инди жанр, жанрч гэх юм уу төрөлт хэд уран бүтээлчдийн бас үздэг хүмүүсийн хамгийн том ярьдаг юм. Зарим нэг артыг бол заавал ойлгох шаардлагагүй мэдрэхэд яг нэг ноолны нэг юм баг тийм. Тийм, гэхдээ ерөнхийдөө тэгэж ярьдаг тийм. Надаа бас тагт нэмж хэлээд байгаа. За окей, тийм байж болно тий. Зарим нэг юм цэвэр илэрхийлэл зөвхөн мэдрэмж, зөвхөн вижюал тий, зөвхөн дугалт ч юм уу, зөвхөн ингээд өнгө төслөл юу байж болж байна. За тэгэхээр төслөл талаасаа ингээд хангалтгүй гэж үзэж байна. За найруулга, үйл явдал зохиол нь ойлгомжгүй ч юм уу, яг яах гээд байгаа, яг юу болоод байгаа, аль дүр нь юу мэдрээд байгаа, эргэж ирээд байгаа юм уу, буцаж яваад байгаа юм уу, аль юм дотор болоод байгаа юм уу, бодит болоод байгаа юм. Тэр нь ойлгомжгүй. За тэр нь ойлгомжгүй чухал байж биш бай гэж бодлоо. Гэхдээ мэдрүүлээд байгаа юм алга. Бас таагүй. Тийм, тийм. Яа, тэрс яг би нэг юм уу одоо эрэг амар том эрэг юм гэж бодож байгаа зүйл нь зөргөттэй гэсэн гэж бодож байна. Яг тэр хэдэн зуун сая хүн амтай 100 гаруй жил кино урлагийн салбар нь явцсан Холливудтай одоо юу гэдэг эсвэл бусад баруун Европ ч юм уу бусад орнуудын ингээд тийм, тийм. Тийм. А гэхдээ олон жил явцсан тийм нэлээд нийгмийн юм дунд бол мэдээж юу гэдэг юм. А секшуал ойлголттой, сеншуалтай ингээд юм дотны харилцаатай зүйлүүдийг сэдвүүдийг хөндөх харуулах амархан. Одоо амархан ч аашин гэдэг хүний хувьд л амархан шүү. Хүмүүс яаж ч зайлан амархан байхгүй. Гэхдээ зүгээр одоо туршлах сайт. А хүлээж авах нь арай өөр. Тэ одоо юу тийм нийгэм нь хүлээж авах нь өөр. Кино урлагийн салбар нь тэрнийхээ тал дээр одоо хуулийн хүрээтэй байдаг ч юм уу. Тэ уран бүтээлчтэй яаж тухтай байх уу? Яаж зөв байх уу гэдэг ч юм уу, тэ. Одоо бол тэр яригддаг. А гэхдээ Монголд бол тийм ямар ч суур байхгүй. Түг юм ховор байхгүй ш, байхгүй ш, ховор, тэ. А тэгэл яг тэр талаас нь харах юм бол зөргөттэй хийсэн гэж бол хэлж бол болж байгаа. Миний бодлоор. Тэгээд бас нэг сайн тал гэх юм бол дуу аян хөгжим хөгжим яг хөгжим хөгжим баймд ажиггүй шээ. Надад бол тэр талаас бол аймаг таа. Тэгэхээр зөвхөн нөгөө нэг ихний бүжгэлдээс гадна ер нь киноны дууш score их байхгүй. Гэхдээ яг уу тэрэн дээр яг уу жоохон nitpick хийчих гэж бодох юм бол яг уу төгсгөлийн ай болон яг өрнөлийн ай хоёрын өөрчлөлт амар дэндүү өөр байсан. Тэр нь жоохон одоо жишээ нь ингээд киноч амар тийм аяараад ингээд нэг тийм сайд одоо драма тий жоохон хүнд байна. Төгсгөлийн ай болохоор жоохон хөнгөн болоод ирсэн юм санагдаад байна. Тэрийг ч тооцох юм бол ай бол тэр чигтэй бол надад бол амар таалагдсан. Тэгээд зөргөттэй хийсэн зөрүүлээд жоохон сул тал болчих юм нь юу гэхээр зөргөттэй хийсэн нь талаар болцсон санагдаад байгаа юм. Надаа ягаад тэр найруулга асуудалтай яг зохиол нь яг юу илэрхийлэх гэдэг тэр дөрүүд юу мэдрээд байгаа яг юу болоод байгаа ямар юм нэг асуудалтай байгаад байгаа юм. Тий, тэгээд тэр нь яг юу нь байгаа хчлөө. Тий. Тэгэд яг уу тэр нөгөө нэг холсоор илэрхийлэгдээд бас байгаа. Ингээд олс нийлжээ сүултээ төгс чөлөөлөгч нэг үйлдэл болж байгаа. Спойлерд яг уу. Тэрүүгээр ингээд өөр өөргө чөлөөлж ах шиг байгаа. Гэтэ яагаад заавал тэр үйлдэл гэж. Зүгээр шок value болвол хоосон. Нөгөө нэг зочхог гэж зочоодаг аим шиг кино шиг болчих. А шок value биш юм бол тэр дүр тийм үйлдэл хийх юунд тийм юмд хүрчихэж байгаа юм гэдэг бас жоохон ойлгомжгүй. Бас ойлгомжгүй гэхээсээ илүү ерөөсөө суурин тав. Анхнаасаа бүр objective байхгүй санагдсан. А тэгээ бас нэг магтах жоохон эргэж бодсон зүйл төр гол төр эмгтэй жүжигчин яг эхэндээ нэг сүртэй ачаалбал өгөхөр байв үү гэж гол нь яг тэр төгсгөлийн нэг төр шокин юм болж байгаа хэсэг дээр үнэхээр сайн жүжигчсэн санагдсан. Зөөр ингээд амар одоо acting амар сүртэй дээр биш. Яг үнэхээр тийм нөхцөлт хүн нүднийх нь хара уртл нэг тийш хараад нэг өөр тийш хараад гарных нь хөдөлгөн биенийх нь бас үнэхээр сонирхолтой бас гоё жүжигч байгаа. Тийм тийм дайжгүйсэн тийм. Shout out. Тэндэг жүжигч юм байлаа. За тэгээд Freedom киноны хувьд бол ерөнхийдөө иймэрхүү сэтгэлдтэй байна. За дараах нь Orbita гэдэг нэртэй илүү experimental илүү өстө жинхэнэ art house талдаа нэг юм сонирхолтой богино хэмжээний уран бүтээл. Өстө жинхэнэ богино тий. 4 гаруй минутын
уран бүтээл годуул гэж хүний бүтээл бэлээ. Тэгээд өмнө нь бол Images Alchemy гэсэн наадмуудаас бол experimental кино наадмуудад бас оролцож байсан юм. Experimental төрөлтөөр оролцож исэн юм бүтээл байгаа манай 4 минутын ийм сонирхолтой одоо ийм дугуй цариг дээр л ерөөхдөө дүрслэл гарч байгаа. Доор нь текст, дээр нь текст. Ерөөсөө тэгэл болов. Тэгээд сонирхолтой юм. Тэгээд өнгөн солигдвол дүрслэл нь өөрчлөгдсөн. Тийм дүрслэл нь өөрчлөгдөв, өнгөн солигдвол та. Тэр ялчгүй юу орбит бол амар таалагдсан. Яг уу таалагдаг юм байгаа. Гэхдээ overall харах юм бол тийм ерөөхдөө бол тийм нөгөө угаас experimental талаас угаас амар таалагдсан. Тэр айн одоо тийм юглээ амбиент гэлөө тий амбиент төгчмтэй тий тэр аян болохоор нэг тийм сайфа ертөнц дотор байгаа ч юм шиг тийм мэдрэмт төрөөсөн тэгэхээр тэр нь амар гойсон. Тэгээд яг шүүмжлэх юм гэх юм бол яг тэр нөгөө бичиг гарч байгаа тэр нь бол яг ялцчихгүй нөгөө киноны үрнэлийг одоо богино хэмжээний үрнэл болон яг утгыг нь илэрхийлж байгаа зүйл нь гэх юм уу. Тэгээд хоёр юм явж байгаа. Хоёр юм явж байгаа. Гүр архичаатай холбоотой юм. Нэг нь гэр бүлтэй. Гэр бүлтэй хамбаатай. Тэгээд тэр жоохон хонд авцалтаагүй холбосон юм байхгүй тэгээд нөө үсэрсэн юмуд их байсан. Тэгээд зарим нэг тал дээр ингээд нэг тийм YouTube-ийн нэг тийм educational яг боловсралтын юм үзэж байгаа юм шиг яг л тэр нэг ийм зүйл бол ийм учиртай нэг ийм өөдөө шинжлэх ухааны талаас бол нэг ийм үг байдаг, ийм үйлдэл байдаг гэдэг гараад байгаа. Тэгээд тэр хэсгүүд надад тиймэрхүү мэдрэмж төрүүлсэн. Тэгэхээр яг хуу илүү бүтэн одоо cohesive гэдэг чинь хоорондо наалтсан юм хийсэн бол илүү гой болох байсан ба. Тэр талаас жоохон асуудалтай. Түүнээс биш ерөөхд наагаад үзэх юм бол ай болон дүрслэл болон тэр өнг тэр сонирхолтой байсан. Тэр одоо тэр бөөрийнх нь болохоор гүний нүдийг илэрхийлж байгаа юм шиг ба. Харааг нь илэрхийлж байгаа шиг ба. Тэгээ тэнцэн яг ингээд мис засалд орж байгаа юм. Үнийг бол юм харах гэж хичээж байгаа юм. Нүдний шил одоо шилэлт харуулж байгаа юм гэж тааруулж байгаа юм. Тэгээ тиймэрхүү дүрслэлүүд нь амар сонирхолтой байсан. Тэгээд нэг одоо хүний нүд чинь анхаасаа inverse одоо буруу ингэж харддаг тарих процессыг зөв болгодог. Тэр мэрийг өгсөн мэдрэмж өгч ийсэн. А тэгээд хоёр одоо үйл явталч гэх юм уу да тэр гарч байгаа текст нь хоёр юмны талаар ерөөхдөө ярьж байгаа. Нэг нь бол анх одоо гүр ахж байгаа сансарт ниссэн те Монголын анхны соёс 39 те хөлгөр сансарт ниссэн. За тэрний дараа бол сансар окторуудтай холбоотой нэр их гэсэн бид нар байл хэвээр яг самж ахын найз зүгийнхэн яг бархас мархас ажир гэсэн гэдэг үг байл те сансар те багсаад энэ гэдэг. А тэнгүүт яг тэрийг ингээд ярьж байгаа. Тэр сонирхолтой тий. За тэгсэн мөртлөө манай ахыг болохоор аз хэрэг гэдэг тий. Тэр үед болдорсон. Гэтэ тийм. А тэгээ манай эмээ ингээд мистерс тарсан гэж ярьж байгаа. Тэгснэ дараа нь гүр очгоо нисний дараа ингээд 97 онд одоо нэг ургийн овгийн хуулийг ингээд зэгцсэн. Тэг гүр очгоо нэг одоо сансар гэдэг нэр идсэн. Тэг одоо өөр ургийн овг гэд сонирхолтой. Гэхдээ зүгээр яг нэг сул тал гэж яриад байгаа юм. Заавал энэ ч нэг тийм зохиолтой энэ амар эксперимент. Зохиол маш шаардлагагүй. Гэхдээ зүгээр тэр хоёр тусдаа яриад байгаа хоёр юм нь яаж холбогдож байгаа юм гэдэг нь жоохон илүү тодорхойлсон бол тэгэл болоо. Тэг нэг бол бидний анзаараагүй өнгөрөөцсөн юм бас биш магадгүй холбоос юм тий. Нэг бол мэдэх ёстой юм ч юм уу тий. Гэтэл тийм байгаагүй ганц асуудал юм тий. За тэгээд юуны хувьд бол орбитагийн хувьд бол ийм байна сэтгэлийн хувьд. За тэгээд сүүлийнх нь бол Mountain Cat буюу Шилүс бүгэн хэмжээний кино байгаа. За тэгээд Шилүсийн хувьд бол Кани кино наадам Sundance 2-т албан ёсоор сонгогдож одоо бүр official selection гэдэг нэг гоё навчмантай сонгогдож орсон. Тэгээд дээрэс нь British Film Institute боёо BFI-ийн листэнд бас орсон. Энэ яг тухайд бид нар бас пэйжээр шеэрлжсэн санагдаж байна. Тэгээд нэлээм бас ер нь бол ач холбогдолтой энэ бол тэ. Ийм богино хэмжээний киноога лавд болом гэж уран бүтээлчин. Богино хэмжээний киноога. За тэгээд энэ дээр бол нэг юм төрөлхийн зүрхний жоо өвчтэй юм охин ээжтэйгээ хамт явж байгаа. За тэгээ бөөд үзүүлж байгаа. За тичнээс өргөдөй болж байгаа. Тухайн ингээд ерөөхдөө гарч байгаа. Мэдээж богино хэмжээний кино гэдэг малтуу. Тийм. За им хойн ямар сонсоо? Маш их таалагдсан. Энэ бол бүр маш их таалагдсан. Тэгээд угаасаа маш том кинона фестивалууд угаасаа яг official selection орсон гэдэг нь ойлгомжтой байх. Би орсон гэдэгт нь барыг surprise болохооргүй ойлгомжтой угаасаа маш сайн байсан. Тэгээд өнг зураг авалт юу бэ гэдэг талаас тэгээ илэрхийлэх гээд байгаа санаа нь тэгээ бүх юм нь гоё байсан. Санаатай нь би бүлэт хийсэн тэгээ тэр нь амгүй. Тэгэхээр өөр одоо гадны үний нүдээс харахад ихсэн сонирхолтой тийм ёс заншлын талаас бол амар сонирхолтой. Тэгээ тэр ёс заншил нийгэмд ямар хандлагатай байна гэдэг. Тийм. Одоо тэр дээр ярьж байгаа бөөд үзүүлж байна. Тэгээ тэр нөгөө бөөгийнх нь ээжтэй ингээд ээж нь одоо найз нь тэр нөгөө нэг одоо тэр охины ээж
бөгий ээж хоёр найз. Тэгээ тийч ингээ ярьж би ингээ одоо байтгал имч лам те одоо бүгдэнд нь очиж үзлээ одоо ингээл те одоо ингчэн тэгчэн. Тэгээ тэрэн дээр нөхөн шуу гараа явчаа. А тэрийг ингээ харахад яг Монголд байдаг юм байгаа байхгүй. Яг тэгдэг. Яг тэрийг зөв буруу гэж зөв objectively үнэн факт байдаг юм. Тэгээ хүмүүс яадаг вэ гэхээр одоо өвчин зовлон хэцүү нөхцөл байдал ингээ болоход ч байдаг лам байдаг бөө байдаг юм чимлэг бүхэл юм аа. Тэгээ хүүхдэд сонголт байдгүй тэр нь. Тий, тэр хамгийн гол. Нөгөө нэг түрүүн бас ярьжсэн. Өвчин нь өвдөж байгаа хүн нь өвчин нь гол юм байха болчдөг. Тэгээ тэр ингээд өөр юм болоо явчдаг хандлага нь анхаарал нь. Тэгээ тэр охиноос асууж байгаа юм юуч байхгүй. Тэр охин юу хүсэж байна? Тэр охин ямар мэдрэмжтэй байна? Юун зөв санагдчих вэ? Юун болохгүй санагдчих вэ? Яг мэдээж 100% тэр охин шийдэхгүй. Гэхдээ ер нь бол тэ. А бас өнцг нь тэмгүүдтэй тэр охины өнцг биш санагдталтай. Илүү залуу хүмүүсийн өнцг байх тодорхой юм шиг. А заавал зөв буруу гэж байгаа юм биш. Тэгээ тэрэн дээр бол одоо жишээ тэр охин хэлж байгаа нь ингээд нөгөө бөөнөр мөнгө хийдэг. Тэг ингээд хитэн хүмүүсийн хитэн хүмүүсээс хитэн төгрөг та нар хийсэн гэдэг айдиа тэг ингээд одоо ингээд хавцлын ирэг дээр байна гэж ирмэг дээр байна тэг одоо би бараг юу юу өгөх гээд байна үү тэг бараг тэгж хэлэх юм бол миний ээж ингээд сэтгэл нь өвдсөн байгаа учраас илүү одоо мөнгө өгөн тэг илүү туслана гэж мэдчихсэн учраас ингэж байгаа юм. Тэр бас үнэхээр сонирхолтой бас яг амьдрал дээр одоо бидний ялангуяа нийгэмд тэг Монгол бас байж болохоор байдаг юм сонирхолтой юм зү. Тийм тэгээд яг чиний хэлдгээр яг нөгөө яг өвдөж байгаа хүн тэр өвчин нь яг гол биш болчдаг. Тэгээд тэр яг өвдөж байгаа хүн нь юу мэдэрч байгаа яг тэнцэн гарч байгаа. Тэгээд үнэхээр ингээд бас яахаа мэдгүй бас яахаа мэдэхгүй амар хэцүү. Тэгээд ээжийгээ харахад хэцүү байдаг. Тэгээд ээж нь бас яг өөрөө ойлгож байгаагүй мэдэрч бас тэнцэн ээж нь бас тусламаар байдаг. Тэрэндээ бас ингээд бачмжаад байдаг. Тэнгүүд ингээд яг өөрхөн харж байгаа боломж нь болохоор хаалганд орох. Миний ойлгосноор. Тэгээд угаасаач тийм төлөвлөгөөтэй байна. Тэгээд эрэнгүүт нэг заавчгүй дараа нь ингээл бүдэр очих. Илүү зардал ч юм уу тий нэг бол нэг баталгаа хайгаад байгаа шүү. Тий сэтгэлийн яг мэдээч нөө сэтгэлийн юу хайдгалтай хүн чинь тэ одоо ингээл би чамайг амин даага давлаа гэж хэлж байгаа гэдэг ч юм уу. Тэгэхээр яг ингээд нэг тэр охины талаас бол яг ингээд нэг тийм өөрхөн бас амьдралаа тоглоод байгаа юм шиг болчих жоо юм хүн тий. Тэгэл мэд хийх гээл нэг хүн худлаа яриад гэсэн. Гэтэ тийм юм уу үгүй юм бас тодорхой биш тий. Яг боо буулж байгаа үед очиж үдсэн хажууд нь үдсэн юм бол бас мэдрэмжээ нугаалцах бах бас нэг тийм тоглоод байгаа юм шиг тэгэж бас санагдахаар юм бол бас биш би итгэдэг шүтэ гэж хэлэхгүй гэхдээ бас нэг тийм тоглоомч те тоглоод байгаа юм шиг санагдах юм бол тэр өгөн бол үнэхээр ялчгүй амар фрус тэр мэдрэмж бол тийм бол амар тийм а тэгэд ганцхан юм байгаах те шүүмжил жилжиж болохоор өстө түүж ингэж авч болохоор яг тэ тэрийг тодорхой юм дайлбарч болох уу дайлбарч болох тийм тийм угс би яг миний тодорхой тайлбар байна те гэхдээ зүгээр л байгаагүй л гэж бодож байгаа юм би тийм амар энэ л энэ киног устгахчлаа гэж байгаа юм биш зүгээр л байгаагүй л бол ойлгож байгаа ч гэсэн байгаагүй л бол төгсгөлд нь болж байгаа тэр нэг өмсдөг тийм тэр бөө тэр залуу нь өөрхөн насны хүү аа бүр дараа нь бөөсн юм дараа дараа аа тийм тэр л жоохон илүү санагдсан. Яагаад гэдэг нь ойлгож байгаа юм. Тэр охин нь ингээд олон найз нөхөдгөө нийгэмч чадаагүй, тэг сургууль соёлд явж чадаагүй. За бас тэнчэн ингээд теншн үүсч байгаа тэр хоёрын хооронд. Уурлж юм бүхэмдэж, инээлдэж, янз бүрийн бүхэм үүсч байгаа тэнчэнс гарч байгаа л реакц үйлдэл байхгүй нэг амар нөгөө өмнөх кинонууд шиг юм биш илүү реакц үйлдэл. Гэхдээ л шаардлагагүй юм шиг санагдсан. Тий, тухайн үед яг үзэж байхад бол яалчгүй шаардлагагүй санагдсан тийм момент доо. Гэтэ одоо эргээд харахад тэр нэг тийм киноныхоо мэдрэмж өгсөн санаа таалагдах юмд бол них нөлөөлөхгүй тийм. Тэгээд эргээд харахад тийм эргээд харахад кино хийс талаас бол гэтэ яалч муулах юм бол баг баг. Би яг ингээд Монголын яг тэр нэг уур амьсгалыг яг тэр одоо юуг нь цаг уурыг нь бас тэгэж гоё харагсан юм бас них үзэж байгааг тэр нэг гоё шээ. Close up shot гэхтээ ер нь их хин угаасаа close shot. Гэхдээ яг тэр байгалыг яг тэр дотроо бас багтааж харуулна гэдэг амар юу авьяас баг тий. Наад тэр нь амтаал. За тэгээд юуны Алтан өргөө кино олонсон кино фестивалийн хүрээнд гарч байгаа дөрөв богнимжиний киноны талаар сэтгэлээ болтлоо. Та хэд маань сэтгэлээ болцороо. Тэгээд энэ дөрөөс аль нь хамгийн их ер нь таалагдав? Шилүүс хамгийн их таалагдлаа. Тэгээд дараа нь болохоор илүү юу байсан? Naked Bob баг юунд орох байх. Тэгээд яг тэнцүү гэж бодох юм да. Ялчгүй тэгээд нөгөө Orbita, тэгээд Naked Bob хоёр ер нь бол тэнцүү. Яг хоёулаа хоёрт. Тэгээд дараа нь бол ялчгүй ирчлөө. Тэгээд би бас баг адилхан юм байна да. Ер нь бол тийм ирчлөө бол айгуус санагдсан. Тэгээд юн дээр бол шилүүс нэлээд таалагдлаа.
Тийм, тэгээд та хэд манаас сэтгэлээ болцоор наадмын хувьд бол бас айгүй олон сонирхолтой бүтээлүүд. Бидээр бол ерөөсөө ингээд дөрвөн бүрэн хэмжээний биш богино хэмжээний нэг бүрэн хэмжээний киног ярьлаа. Тинч зөндөө маш олон сонирхолтой богино хэмжээний кинонууд байгаа. Тэмцээнд өрсөлдөж байгаа бас өрсөлдөх одоо юу лээ? Өрсөлдөнд бус төрөлт тийм. Одоо гарч байгаа юм олон кинод байгаа. Дээрээс бүрийн дөрвөн бүрэн хэмжээний кино байгаа юм билээ. Тэгэхээр өдөртөө үздцгээгээрээ бид нарт ийм гоё кино наадам болж байгаа нэгдүгээр цохон байгуулж байгаа Монголын кино институтийн хамт олон баяр үргээ бас баярлалаа. Тэгээ одоо намар бас Улаанбаатар улсын кино фестиваль маань болно. Бид нар өмнө кино цокор подкастаар зөндөө юмар ярьдаг. Яг Монголд одоо ингээи хоёр олуусын кино фестиваль байна тий. Өмнө нь л яг нэг засан нүдмүүдгээ бас сонирхолтой богиномжийн юм байдаг гэсэн. Тэгээд одоо энэ Алтан өргөө болон Улаанбаатар улсынхаа кино фестивалуудад кино сонирхч залуучуудаа бас идэвхтэй оролцож байгаарэ тий. Мөнгө төлбөртэй байсан үедээ ч гэсэн хямдхан байдаг штэ. Тэгээд одоо бол бүр яг одоо мөнгө төлбөргүй л үгтэйгээр үзэх боломжтой байна. Тэгээд Улаанбаатар бол одоо босон ч хямдхан байдаг. Тэгэхээр идэвхтэй оролцож байгаарэ гоё кинонууд үзэж байгаарэ. Тэгээд энэ ч бас Алтан өргөөгийн гоё юм нь юу вэ гэхээр маш олон Монгол уран бүтээлүүд энэ ч яваа богино хэмжээний. Тэгээ тэнцээс Монгол уран бүтээлчид ямар өнцгтэй байгаа, ямар авиас чадвартай байгаа, ямар одоо хэмжээнд байгаа тэ заавал тэрийн шүдүүг одоо шүүх гээд байгаа ч зүгээр мэдрэхийн тулд тэ бас уран бүтээлчид юу хийж байгааг бас үдэс сонирхороо гэж зүгээр. Тэг. Тэгээд энд дөрөвөөс харахад бол амар зөрхтэй. Бүр ингээд ялч ингээд бас мундаг цаашаага ингээд гой болчихжээ. Гүмэр чимдээ тийм амар зоригтой санагдсан. Тийм болохоор идэвхтэй оролцоороо кинонуудаа үзээрэй бид ч гэсэн бас одоо цаашаа бусад кинонуудаас бас сонирхоод үзээд явна. Тэгээ 6 сарын 18-наас 20-ны хооронд болж байгаа. Учраас амжаад үзээрэй гэж зөвлөмөр байна. Энэ хүртэл хамтаас бүгдэн баярлаа. Instagram дээр @datko дагараа намайг @rustyryan7 гэд дагараа, subscribe дараарай бас сэтгэлээ хэрвээ үдсэн бол бас сэтгэлээ болцоороо гэж хүсмээр байна. Тэгээд өөр donation болон буюу одоо дэмжлэг өгөхдөө бидний ажлыг support хийх талаар мэдээллийг description хэсгээс аваарай. Тэгээд дараагийн кино review одоо Marvel Talks TV тэгээд бусад юмнууд орволцоо баяр та. Peace.